Яна өөр юм яарас. Сайн сайн мэн үү гэхгүй. Ном унших дуртай. Аха. За бүр яг ч дуртай биш үү. Гэтэ энэ уншдаг. Ном уншдаг. Гайхамшиг гэдэг нэг ном байдیں۔ Адал явдалтай юм таа нэг. Баян аав ядуу авч юм уу та. Алхимч. Хүн ингээд өөртөө заяасан тэр эрдэнсийг ингээд хайх гад амар урт замыг туулж штэ. Яг тэр замаар би бас өөрийгөө яваад одоо тэр замыг туулаад явж байгаа юм болов уу гэж санагддаг учраас. Уран зохиол ном. Нэг юм уйтгартай. Тэгтээ бас адал явдалтай одоо юу гэдэг штэ. Усан давар мянган бэр айлсна гэдэг ном байдаг штэ. Яг тэрэн шиг л яг тэрэн шиг гэж одоо зүрлэх юм. Одоо ерөөсөө яг гэр бүлийн л яг тэр амьдралыг л харуулсан. Тэгсэн хэрнээ тийм сонирхолтой, тийм гэгээлгэл ном. Ирээдүй гэж өгсөн. Мм хар цагаан.